Нүгэл. Хар хорхоогоор дүүрэн чийгтэй газарт хараал урсхан гэрэлт ертөнцийг зөвхөж хатаж хорчих өдөр хоногийн тогоор хайртай бүсгүйгээ үгүйлэн ганцарна. Өдний хоол болон авсандаа ялзарч өөр хэн нэгний зовлон тарчлалыг сонсож үхэл мэдрэгдэх мөч улам бүр ойртон өмөхийн үнэр энэ ертөнцөд ноёрхоно. Хормын дотор өнгөрсөн бүхэн эрээлжилж, хорон санаатнууд хуурамч багаа тайлж, хайрлаж явсан бүсгүй минь орон дээрээ халуун янагаар гиншин орилж байна. Үерхэж нөхөрлөсөн сайн муу найзууд үдэшлэг цэнгүүний газруудад мансууран согтож үлдсэн амьдралдаа сайн сайхныг хүсээд үхэр мал шиг мөөрч байна. Залуу насныхаа хэсэг мөчлөгөөс хорон захидал шүлэг болгосон түүх минь зарим нэг тэнэгийн атаа хорсолд мөхөж завхай хорвоод үлдэх нь цөөрч байна. Тусгаар тогтносон улсын ард иргэд тууврын мал шиг хашигдан хоригдон хөөгдөж, жинлэгдэн хэмжигдэн өнгө зүсээрээ ялгарч жинхэнэ боол болохоороо алсад одож байна. Чулуун дээр заларсан том хар хэрээ чухам энэ будлыг таслан муу ёрыг зөгнөлөө. Бүхний тэргүүн явсан ч хэзээ нэгэн цагт унаж бүүдийнх харанхуй руу ганцаараа явдаг жамтай. Харгис ертөнцийн түмэн нухчаанд шүлэгч алдсан хатуу амьдралын зовлон түүнийг алсан.